Ардын хувьсгалт намаас нэвтвшигч нацгийн од болон өнөөдөр эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд уулзалт хийлээ. Уулзалтанд ирсэн эхчүүд эмэгтэйчүүд нэр дэвшигчийг тэдний дуу хоолой болж чадна гэдэгт итгэлтэй байгааг илэрхийлсэн бол нэр дэвшигчүүд бол энэ уулзалтанд бүрийн хөтөлбөрөөр танилцуулж албархахгүй эмэгтэйчүүдтэй халуун дотны яриа орнуулж эх орноо хөгжүүлэх гарц юунд байгаа тухай санал бодлоо уулзахаар ирсэн гэдгээ онцоллоо. Төр төшөлдсөж явсан түүхэн эмэгтэйчүүдийн гавьяаны хүчинд бид өдий зэрэгтэй яваа гэдгийг нэр дэвшигч удвал уулзалт ихэнд онцлоод эмэгтэй хүний нарийн ухаанаар улс орноо тохинуулна гэдгээ амллаа. Монголын түүх хүчирхэг хатад төрийг залж явсан эрхэмсэг хаттуудаар дүүрэн түүх байдаг үлээ. Тэр түүх түүчлэн өнөөдөр 21-р зуунд ирж Монголын эмэгтэйчүүдийн өмнө том сорилт, том шалгалтыг тавилаа. Энэ том шалгалтыг та бүхнийхөө нэрийн өмнөөс, эмэгтэйчүүдийн нэрийн өмнөөс би харуулах, давах, ялж гарах ийм үүргийг хүлээж өнөөдөр Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Улсын 3-р ерөнхийлөгчийн сонгуул, 5-р ерөнхийлөгчийн сонгуул нэрийн дэвшээд явж байна. Монгол Улс түүхэнд анхудаа төрийн тэргүүний хариуцлагатай сонгуульд хүүхдүүд маань ойлж байна. Ирчүүд маань архин далаад живж байна. Гимт хэргийн тоо өсөж байна. Ийм нөхцөлд бид Монгол Ардын Хувьсгалт нам эмэгтэй хүний гаргаж тавьсан нь бас цаана том бодлогыг агуулж байгаа гэдэгт та бид эргэлзэхгүй байгаа. Монгол Улс түүхэнд анхудаа төрийн тэргүүний хариуцлагатай сонгуульд эмэгтэй хүний нэрийг дэвшүүлж байна. Тиймээс уулзалтанд ирсэн эмэгтэйчүүд нэр дэвшигч удвалыг дэмжих нь түүхэн сонголт байна гэдгийг хэллээ.